Эн Саудио өцөлж байна. Хэрвээ та билэн бол жиг хөвчөөс одоогоос 5 байна уу 6 жилийн өмнө манаах гэдэг айл гэр оронгоо болж хот ерөнхийдөө гэрээ зарч хад өөр хашаа байшин шинээр хайж олж нүүлсэн юм л да нэг хэмтхэн гачуурт төгсхэн газартай өмнөх айл нь хизээч амтэрч байсан бөөмид тэр үед манай аав гах улаарч байсан юм ээ онгод боолгодог төшөө манаа ээж юм л да тэр хашаа даваа гахын гэр бас Мана гэргээд хоёр гэр, гэр бариад амьдрахад зүгээр. Харин хой зүг рүү ганц нэг гүйдэл вайны шөнөөрөө хүүхтүүдийн духанд нь хөөдөрхэд гарч ивэл зүгээр. Үнийг хорггүй юм гэд мана өвөө бууж ирээд хэлээд бид хэд орж байсан юм. Эхний ганц хоёр сар хэлснэр нь шөнч нэг гарахгүй өнгөрөхөд эхний ганц хоёр сар хэлснэр нь гүшэн дөөж нэг гарахгүй өнгөрөөв. Манай ханьд Ариукагэд надаас нэг дөөхөө байдаг юм. Харин тэрний гэр инх нь хажууд нэг байшинтай. Тэр байшингийн хараад Ариукагийн хашааг нь харж өнгөнгөн амдэрч угантер. Би тэр хүүхэдтэй нэг тоглодог байлаа. Тэгээд дандаа өрөө болохос өмнө хашаа таваад гэртэн орж ордог. Сүултэнбөр хамаагүй болоод аав ээж анх нар маань жамтчихсан. Шөнөөр өглөө өдөргөөр гарч гарч тоглоно гарын ариук ойл манай хашаанд огтхонч орж ирдэггүй байсан юм. Өгдөгс нэг өдр ариук тагддаг юм байна. Манай энэ байшнд эмгэн үг амьдрж байсан өнгөрснөөс нь хош хөөтдүүд нь гарч өгч байгаа юм. Би үнэн дэйн хашаанаас айхад байдг юм. Заримдаа эмгэн хоёр талын хашааны үзвэр зогсож харагддаг штий. Тө заримтэ бүр цогтойг ойрхонч явдаг. Гээхдээ би тоогоо коёрожчихсан юм. Бү юрэн тэр хашаанд очсоноос гош манай гэр өөлтөөр орлоггүй аав ээжийн ажил нэг өдөл хүдчихэж багжиж хинжсэн өвчин зовлон тасардыкгүй байла. Адаг л аад хөнгөн ханад хүрнэ. Бу ахмын төр булган буудаггүй хааник хамаадныхаараа бөөнөрөн байгатал буудаг юм. Тэгэад ариугэ надад тэгж хэлснээс хоёр хоногт би бүр хичээлэр даруулж орой л гэрдээ ирдэг болов. Тоглогч цавгүй Тэгэж маргаашнаас нь хамаатнууд бүгд ирж бөө боолгохор болов. Хоёр цагийн төршхөн болгоно л өөрсднөө асуудлан асууж ярьсан хара голч гсэн юм. Өвөгмөн буулгаж дуусгасны дараа миний төрсэн ах оргил. Найз охинтойгоо мессеж өвчгээд бас нэг мөр орхор хашааны буландах нойл руу очив юм. Хамаатнууд бүгд явцгаж тагмаж бөө боолгоод бүр ядраад шууд унтаад өгсөн. Тэгээт Загийн дараа ямууд ээж сандарч гэсн гаднаас орж ирэхдэн яна ориглоо амнаас нь хөөс гарч гсэн ухаан алдчихж гихээр нь сандарцгаагад ориглоо ахыг оролц ирээд ухаан уруулаад юу болсныг нь асуудал бүр айж гсэн хоол яг ор намаг виц шат хараад зогсчихвсэн чинь хүний өндөр ухаар юм л хөөдөс чиглээд ирж ухаан би аогоо ахыг ирж юм л гэж бодсон юм тэгэд аогоо хас таа мөн үгэд асуусан чинь хурж ирээд ухаанаас чөмгөнд нүүрлүү дийлсээ тавсан тэгэт л унчлаа гэсэн. Ээжтэйгтэл ахыг чинь маргааш өвөөгөө буулгаж асууйд хот тайвширад ун тэгэт дарагда тун тулсан юм. Маргааш энэ тав дахь хотроо авгаа хүмain хот руу ажилтагт тэр өдөр тоон л ирдэггүй. Би жаалан маа өдөр ордог байлаа. Өнгөрсөн 3 хоногийн дорш миний бий жаахан таар буухан ядраа та Шинэ оройл гэрдэн арж амархан өвдчих юм шигэл санагдаад болдоггүй. Тэр тавд зах өглөө наа ариухвата хажуу талын жалаг далныроо орж тоглоом хайж тэр хавайрл нэг болсон юм. Ба заримдан хөөгдөхийн хайсан унддаг доггүй. Заримдан хөөгчсэн нохоны өмг херсэн бийж гсэн олдддаг байлаа. Бид хоёр баг ил нууцар тийшин орж тоглоод юм. Өдөр нь би хижээлтэн яваад үтгэт сүжгэрийн ч юм уу яас юм халуураад чөлөө аваад гарсан. Тэгээд өдөр хөртөөтөн ирсэн чинь хүн байдгүй. Өдөржингөө гэртең ганц саран го жохом ямар юм ухаа мэдхөө, митгэхгүй яаха митгэхгүй. Оронтон хагас унтаа хагас сэрэн өнгөрөөс юм. Орой наав ээж дөөнөрийг дагуулад ирдэг цагтаа хүрээд төрлөө. Арас нь оргөл отохай хоёр манжирс. Манайх их өнөр бүлэлтэй. Тэгээ би тэдний орж ирэхийг хараад ээжэд халуурч байгааг хэлээд гарч нэг бий зэрсч хат буцаад орлогоон орсон юм. Бас сэтд жоохоо тэр өдөр чингүүн тоггүй байсан болохоор харанхуй холжоо хат манаглаа асалаа. Ээж минь сувлэгч яха мэдэж байсан ч эм тариа туслал зэрэг надад туслах юм мань герт байгаагүй юм. Дэмэйл толгоон дээр аль чур тавьж байсан та. Миний халуун төч тавчх гэдээ огт хөнжвөөж өгдөггүй. Бигэрд юу болж байгааг анзаарч сөхөхөө байлаа. Гал түлээд пешэн дээр гоолыг хийж дүүнрийнхэн сахилггүйдж орилж чарлаж байгааг анзаарахгүй. Би хүнчлэн толгойдээ хүрэн намроод нүдэн ансан байдалтайгаар гараан хажуу тийш султалтгүйгхэ төөгөхөд тухта хөөтөн гэхэд тааруулахгүй. Үгүй хүнжвшэд нь тавлахгүй шүнэг тийм юмтай тэр үргэтэд би бүр гайхаад темтрэт үдсэн чинь ерөөсөө тоочным баригддггүй. Тэгэхэр нөрлөгөн бүр ойр тулаад ингэртэ наагаад тэврээд нүд нь нээсэн чинь юу ч хэлэг. Гайхат хүнчлэн сөхтөл юу ч үйдэггүй. Буцаад нүдэн анаад хэвдэхэр дахид л өвт орторно. Тэгэд би хагас ухаантай байсан болохоор зах халуун тал дэмээр ч уга юм байх та тэгдэг гэсэн гээд тоол хөөргч гсэн юм таваад минутын дараа би зөөрмөглөж байсан гинт орносон огцсон босч ирээд таван хантаг гэр дотор гэрэн тойроод гүгдэж хэлсэн гинт тэр их би санддаггүй юм энэ тэгэж байхтан тоош нь буулгаад тагийг нээж байсан халуун бодаатай шүлрө нэг хөлөнг гүйж байхтан дөрч гүссэн гинт губий огт хөндж өвдөлт мэдрэхгүй яаж гээгүү гэсэн тэрс нь шууд гараад гүчсэн юм гинт гэрээн чи нар буруу 3 тороод хашааны хойшо ухаан жолоог өөж гарсан гинлээ. Би яг одоо санагдчих угохоор баахан олон бийт хар юм ууд намайг тосоод хүлээж өгсөн чимшиг нэг тийм огюн санаа орж ирээд ахшгүй болтхим. Тэгэад яг гэрэн 3 тороод хашаан гүүх гээсэн чин ах мен тарэд авсан юм. Намайг тэрч оруулж ирээд шууд ширгэлсэн гин. Тэр үед би юу ч сонсоогүй л тээ. Дараа насуусан чи намайг босж ирснээс хойш дүүнэр маань чангагүйж Ээж хүртэл загансан гэсэн. Надад бол бүр яг л дөлийн им шиг юу ч сонсохдохгүй байсан. Гэхдээ шэргэлтэл ямар ч нэг тийм тодорхой юмгүй харцаасан биетийн юм гарч ирсэн гэдэг. Ээж маань өрөөсөн босголгүй намайг тэршүн тэмэрч эмийн санд руу аль дөрөн аав явуулж лаавчруулж лаа хийлгулж халууралт арай багсаж хунсан юм. Аргаас нь улааж яхахан ирээд шууд л өвөх боолгад Ах бид хоёрыг асуусан чинь ойрын 2 3 сард энэ хавар явж энд тэндгүү уухаж өнгөчөж төнгчөж яваад хамаг байсан муу ёрын имийг сэрэж ичсэн айттал байна. Ашааны хой зүгт маш их айлт бан байна. Айлбан гэдэг нэг осныг үүлэлгэгтэн үүний газар та байдаг төрлийн айлбангууд байна. Хүн төрөст эмтэн төрөст ямар ч хэл бүргөө бийтэн ян зэн зинлэн байна та. Оргөлдл муу юм болхон алдчих. Жаахан удаачсан бол би энд норчихгүй. Ачаа цар гүйдэлтэй бол ийл хийх хэрэгтэй байж болдоггүй юм. Гур гүнр улаан цай таарч байгаа гүйдэл бол аюултай л байна гэсэн үг. Бисэн. Харин намаг өшөөрө хёвж тэр альбангуудыг ганц нэг харснаар бараггүй. Чамайг найзаан болохор шийдчихсэн байж. Уг нь нэг тийм ухааны юм ярээд засал хийж өгье гэд өдөржингөө ийм болсон. Уг тэрний дараачдагэд элд тохоч юм болсонгүй. Уг манааг ч хотруу